Ерөөлд хүргэх үг гэсэн сэдвээр та бүхэнтэй Бурхны үг судлах цаг гаргацгаая. Иохан 3 дугаар бүлгийг нээцгээе. Иохан 3 дугаар бүлгийн 3 дугаар ишлэл. Есүс хариуд нь үннээр би чамд хэлье. Хин дээрээс эс төрнө. Тэр Бурхны хаанчлалыг үзэж үл чадна гэхэд. Махан биеэр энэ газар төрхийг анхны төрөлт гэж үзвэл шинэ хүнээр төрхийг дээрээс төрөх гэж Иохан 3 дугаар бүлэгт тэмдэглэсэн байна. Өмнө нь бид амархан урлаж, гомдлын үгийг урсгаж, бусдад зохисгүй үгийг хэлж, уурлахаараа уураа барьж чадахгүй, бусдад их дарамт учруулдаг хүн байсан гэж бодъё. Дээрээс төрнө гэдэг нь хоёр дахиад төрнө гэсэн үг биш гэж үү? Бурхны үгээр цэвэршүүлэгдэн эдгэрч, гомдол, яс зүйгүй үг, бусдад атаархсан үг хэлхээ болж, зөвхөн бие биенээ урамшуулж, санаа тавьж, дэмжиж, зоригжуулж, хүч өгч, хамт гар гараасаа хөдөлцөөд, мөнхийн Тэнгэрийн хаанчлалын их нутагтаа эсэн мэнд хүрч очих, ивэлтэй үгээр ярьдаг хүн болж, дээрээс төрөх ёстой. Хэрэг бид иймэрхүү ивэлтэй үгээр ярьдаг нэгэн болох юм бол хин дээрээс эс төрнө. Тэр Бурхны хаанчлалыг үзэж үл чадна буюу Тэнгэрийн хаанчлал орж чадахгүй гэсэн хэсгээс Бурхан биднийг хасах болно. Та нар Тэнгэрийн хаанчлал ороход зохистой амьдрчээ гэж хэлэх биш гэж үү? Алхасал баяр сахихгүй бол ноцтой юм болно гэдгийг мэддэг, амралтын өдөр сахихгүй байж огт болохгүй гэдгийг мэддэг хэрнээ дээрээс төрөх ёстой гэсэн үгэнд хайн хандах нь бий. Гэр бүлүүдээ Бурхны үгэнд хайн хандаж болох хэсэг гэж үгүй. Матай 5 дугаар бүлгийн 20 дугаар ишлэлийг харъя. Матай 5 дугаар бүлгийн 20 дугаар ишлэл. Би та нарт хэлье. Та нарын зөвхт байдал фарисеучуд болон хуулийн багш нарынхаас илүү гарахгүй л бол яах болно гэсэн бэ? Та нар Тэнгэрийн хаанчлалд явж орохгүй гэсэн. Энэ үг ч мөн Бурхны өгсөн хууль биш гэж үү? Явж гэсэн үг хүртэл оруулж, үнэхээр чухалчилсныг харж болно. Бид бүгдээрээ Тэнгэрийн хүн шиг төрхөөр Бурхан дотор шинэ хүнээр дээрээс төрөх Тэнгэрийн хүүхдүүд болох ёстой. Үг яриа, үйлс үйлдэл, бодол санаа бүхэн маань ертөнцийн хүмүүсээс өөр гэдгээрээ хүлээн зөвшөөрөгдөх ёстой биш үү? Үүнийг дараагийн ишлэлээс харцгаая. 21-р ишлэл. Чи хүн бүү аал. Хүний аим хүнөөсөн хэн боловч шийтгүүлбэл зохино гэж хуучжуулт айлцныг та нар сонссон. Харин би та нарт хэлье. Ах дүүдээ хилэгнэгч бүхэн шүүхийн өмнө буруутай. Ах дүүгээ хоосон толгой. Хоосон толгой гэдгийг англи Библиэд рака гэсэн. Энэ нь еврейгээр хараалын үг. Ах дүүгээ хоосон толгой гэж хэлсэн хэн боловч зөвлөлийн өмнө буруутай. Мунхаг гэж хэлсэн хэн боловч галтай таамд орохоор буруутгагдах болно. Эдгээр үгсийг сёндо та бид бүхэн хинч хизээч хэлдэггүй байх ёстой биш үү? Инхийн тулд бид ерөөл дуудах үг, Бурхны сэтгэлийг хөдөлгөх үг, мөнхийн Тэнгэрийн хаанчлалд оруулах үг юу болохыг Библиэр дамжуулан их сурч, сурснаа байнга хэрэгжүүлэх ёстой. Тэгэхээр баярлалаа, уучлаарай, миний буруу. Цаашид илүү хичээж, сайн ажиллана гэх зэргээр сэтгэлийг нь шархлуулахгүй, харин ч бусдыг хүндлэх үг, Сионд үргэлж түлхүү ашиглах ёстой.
Бид хоорондоо эвсэн нэгдээд сайн ажиллацгаая гэж байнга хэлж сурах хэрэгтэй. Иохан 3 дугаар бүлэгт хин дээрээс эс турна, тэр Бурхны хаанчлалыг үзэж үл чадна гэж айлдсан. Мөн Матай 5 дугаар бүлэгт би та нарт хэлье, та нарын зүвт байдал фарисеучуд болон хуулийн багш нарынхаас илүү гарахгүй л бол та нар Тэнгэрийн хаанчлалд явж орохгүй гэсэн байдаг. 1-р Тесалоник 5 дугаар бүлгийн үгээр баталж үзье. 1-р Тесалоник 5 дугаар бүлгийн 7 дугаар ишлэл. Учир нь унтагсад шүн унтдаг, согтуурагчид шүн согтдог. Харин бид юу гэсэн байна? Өдрийнх тул итгэл ба хайрын хуйг, авралын найдварын дуулга өмсөн, эрүүл ухаантай байцгаая. Учир нь Бурхан биднийг өөр хэлэнд бус, харин бидний эзэн Иесус Христээр аврал авахд зориулжээ. Аврал авах хүмүүсийн байнга ашиглах ёстой үгс юу болохыг 15 дугаар ишлэлээс харцгаая. 15 дугаар ишлэл. Хинч хин нэгний муугаар хариулахгүй байхад анхаар. Харин үргэлж бие биендээ болон бүгдийн төлөө сайн тэмүүл. Мөн яах ёстой гэсэн бэ? Үргэлж баяртай бай. Дараагийнх нь тасралтгүй залбир. Дараагийнх нь бүх зүйлд талархлаа өр. Учир нь энэ бол та нарын төлөөх Христ Иесус дэх Бурхны хүсэл мөн. Ингэж бидэнд заасан байна. Энэ дэлхийд амьдрах явцад бидэнд уурлаж бухимдах, сэтгэл шархлах, сэтгэл хөдлөлөө барьж дийлэхгүй, хянаж чадахгүй үе их тохиолдогч. Та нарын зүвт байдал фарисеучуд болон хуулийн багш нарынхаас илүү гарахгүй бол та нар Тэнгэрийн хаанчлалд явж орохгүй гэдгийг заавал санах ёстой. Үүний зэрэгцээ хин дээрээс эс турна, тэр Бурхны хаанчлалыг үзэж үл чадна гэдгийг ч бас санах ёстой. Энэ дэлхийд хамаарах махан биеийн сэтгэл хөдлөл, махан биеийн зүйлс хэд туйлшран амьдарвал, гомдлох, дургуйцэх, бусдыг шүүмжлэх, өөсөв хайх, атаархах, хардах, бардамнах, өөрөөрөө сайрхах хандлага гаргадаг. Бурхан дотор дээрээс төрсөн хүмүүс эдгээр зүйлийг яах ёстой вэ? Бүгдийг нь өөрөөсөө зайлуулах ёстой. Тийм хүмүүсийн очих газар хаана вэ? Тэнгэрийн хаанчлал. 1-р Тесалоник 5 дугаар бүлгийн 15 дугаар ишлэл. Хинч хин нэгний муугаар хариулахгүй байхад анхаар. Харин үргэлж бие биендээ болон бүгдийн төлөө сайн тэмүүл. Сайн нөлөө үзүүлэх үс үг, үйлдэлтэй байхыг хичээгээрэй гэж айлдсан. Гинэд өөрчлөх хэцүү байж мэдэгч бид 10 удаа гомдолдог байсан бол үүнийг 5 болгож, дараа нь 2 болгож, бүр нэг ч гомдолдоггүй болцгоё. Ингэж л бид Христ дотор баг багаар өөрчлөгдөх ёстой биш гэж үү? Тэгвэл бид яах ёстой вэ? Бид үргэлж баяртай байх ёстой. Баяр хөөртэй үед гомдлох зүйл гарахгүй. Тийм ээ. Мөн бүх зүйлд яагаарай гэсэн бэ? Талархах үед огтхон ч гомдлох зүйл гарахгүй. Үргэлж баяртай байж, тасралтгүй залбирч, бүх зүйлд талархлаа өргөх нь Бурхны хүсэл гэж айлдсан. Нөхөр, эхнэр, үр хүүхэд тань таагүй үг хэллээч. Ийм юм байлгүй л яах вэ гэж бодоод Тэнгэрийн хүний хувьяар тэдэнд сайн хандвал сайн сан. Ингэснээр Тэнгэрт ирүүлүүд 1, 2, 10, 100, 1000 гээд хуримтлагдсаар л байна гэдгийг заавал санаарай. Энэ бүх зүйл Бурхны бидэнд өгсөн тушаал биш гэж үү? Энэ нь Бурхны хүсэл гэж айлдсан атал. Өдөр бүр уурлаж, өдөр бүр хин нэгэнтэй маргалдаж, өдөр бүр өргөс шиг хатуу үг урсгаж, бусад хүн сонсвол ямар санагдах бол гэхээс илүүтэй өөрийнхөө л мэдрэмжийг нин тэргүүнд тавьсаар байвал яах вэ? 1-р Тесалоник 5 дугаар бүлэгт гарч буй бүх хууль байнга зөрчигдөнө.
Бурхны хүсэл гэж зааж өгсөн байхад ч тэдгээрийг байнга зөрчиж орхигдуулах нь мунхаг амьдралаас өөрсгүй болно гэсэн үг юм. Эфес 4-р бүлгийн 22-р ишлэлийг харъя. Амьдралын чинь урдын хэв маягт хамаарах зал мэхийн тачаалын дагуу ялцарч буй хуучин хүнээ яагаарэ гэсэн бэ? Тайлж, оюун санааныхаа сүнс дотор шинжлэгдэж, үнний зөвхт байдал ба ариун чанар доор Бурхны дагуу бүтээгдсэн шинэ хүнийг өмс. Тиймд худал хуурмагийг хойш тавьж, хүн бүр хөрштөө үннийг яар. Учир нь бид бие биендээ эрхтнүүд юм. Уурлавч нүгэл бүү үйлд. Уур хилэн дээр чинь нар бүү жаргаг. Диаволд байр бүү үг. Хулгайлсан цаашид бүү хулгайл. Харин ч гачигдaltaй хүнд хуваалцах юмтай байхын тулд өөрийн гараар сайныг үйлдэн зүдэж зүтэг. Амнаас чинь ямар ч ялцарсан үг бүү яг гэж байна. Бүү гараг. Харин хэрэгтэй үед нь бусдыг босгон байгуулах тустай үг хэл. Тэгвэл энэ нь сонсож буй хүнд нэгүүлсэл өгнө. Бурхны ариун сүнсийг бүү гомдоо. Золилтын өдрийн төлөө та нар түүгээр тамгалуулсан юм шүү. 31-р ишлэл. Аливаа хорсол, уур, хилэн, хашгираан, гүтгэлэг нь бүх муу муухай хамт та нараас яг гэсэн бэ? Зайлаг. Бүгдийг нь зайлуул гэж айлцсан ч зарим нь үүнийг хаяггүйгээр нууцаар хадгалдаг. Зайлуул гэж айлцсан бол зайлуулах нь Бурхны хуулийг дагаж буй явдал юм. Өнөөдөр ч халаасандаа хайран юм гээд нуучгсан юм биш биз? Өнөөдөр шууд мөргөл дуусмагц дотор гадаргүй халаасаа удалж бүгдийг нь хайцгаая. Бүх муу муухай хамт зайлаг гэж айлцсан. 32-р ишлэлийг харцгаая. Бурхан та нарыг Христ дотор уужилсны адил яагаарэ гэсэн бэ? Бие биенээ уучлан үнэн дотор эцсээ хүртэл твчихгүй бол мөнхийн галтай таамд унахаас өөр аргагүй нүгэлтнүүдийг бид өрөвдөж хайрладаг байх ёстой. Нэг нэгнээ инэрч аядуу зуулан сэтгэлээр ханд. 5-р бүлэг 1-р ишлэл. Иймд хайрлагдсан хүүхдүүдийн хувьд Бурхныг дуурайгчид бай. Христ та нарыг хайрлсан бөгөөд өөрийгөө бидний төлөө Бурханд анхлын үнэрт өргөл ба тахил болгон өргөсний адил хайр дор яв. Мөнхийн Тэнгэрийн хаанчлалын хүнээр бид бүхэн Христийн яруу алдрын төрхтэй адил өөрчлөгдөж Бурхны хаанчлалд мөнх аим, аз жаргал, үрд мөнхөд идэлх болно. Тэгвэл энэ дэлхий дээр хэрхэн итгэл сүсэгт өөрийгөө дасгалжуулах вэ? Итгэл сүсэгт дасгалжуулахгүй байсан ч болох уу? Библиэд гарч байгаа Бурхны бүх үг бидний хүндэтгэн дагаж мөрдөх ёстой. Хууль, зарлиг, тушаал юм. Гэтэл би яасан ч үүнийг дагаж чадахгүй гэж хэлж болохгүй. Бүгдийг нь дагах ёстой. Хичээх ёстой. Есүс хөл угаах ёслол үйлдэх үед Петр "Эзэн, та миний хөлийг хизээч угаахгүй шүү" гэж хэлэхэд нь Есүс юу гэж айлцсан бэ? "Би чамайг угаахгүй бол өнөөдөр энэ мөчөөс надтай гих хөв чамд үгүй болно. Нэг ёсондоо надад ямар ч хамаагүй болно" гэсэн. Гэр бүлүүдээ Бурхны үг бидэнд ямар ч хамаагүй болчихож болохгүй биз дээ. Үргэлж баяртай байж, тасралтгүй залбирч, бүх зүйл талархлаа өргөх ёстой. Сионы бүх ах эгчдүү нар маань хуучин хүнээ тайлж, шинэ хүн болоод одоо Тэнгэрийн хаанчлал явахад бэлэн гэж Бурханд үчих 1 жил болгоул сайн сан. Тооллого номонд 12 тандагчийн хэлсэн эерэг ба сүрэг үг гардаг. 10 тандагчийн хэлсэн сүрэг үг тэмдэглэгдсэн байдаг. Сүү зүгийн бал урссан Канаан нутгийг
бид огтхон ч эзэлж авч чадахгүй гих зэргээр ярьсан. Гэтэл хоёр нь тэгж яриагүй. Бурхны тангарагсан тэр нутагт амьдарч буй ард түмэн хүчирхэг, Бадрон, том биетэй байлаач тэд бидний хоол болно гэж хэлсэн. Гэр бүлүүдээ энд хэн Канаан руу орж хэн орохгүй шийдвэрлэгдсэн. Юугаар вэ? Тэд ерөөл дуудах үг хэлж мэддэггүй хүмүүс байсан. Итгэлээр хэлсэн үг хизээд ерөөл дууддаг. Бурхныг нин тэргуунд тавьж, Бурхан бидний сүнсний аврагч гэж үздэг үгс үргэлж ерөөл дагуулдаг. Йошуа Калеб хоёрт Бурхан та хоёр гарцаагүй Канаан нутагт орно. Харин энэ 10 тандагчтай нийлж гонгнож уйлалцсан хүмүүс огтхон ч Канаан нутагт орохгүй гэж айлтсан. Гэр бүлүүдээ Библиэд ямар үгс ерөөл дуудаж, ямар үгс хараал дууддгийг анхаарч судлах хэрэгтэй. Түрүүхэн бидний уншсан сайн мэдээний номч ах дүүгээ хоосон толгой гэж хэлсэн хэн боловч Тэнгэрийн хаанчлал орж чадахгүй, галтай таамд орохоор буруутгагдах болно гэсэн. Үүнийг та бүхэн өнгөцхөн бодож болохгүй. Иесусийн айлдсан үгч гэлээ хүний мөн чанарын тухай л байна гэж хайнг үзэж болохгүй. Энэ нь ч мөн Тэнгэрийн хаанчлал ба там руу явах эсхийг ялгаж салгах асар чухал шүүлтийн шалгуур болгоно. Бурхны тогтоосон зүйл юм. Эргэн тойронд байгаа Сионы бүх гэр бүлийн тухайд хинд хандаж буй мэд байгаарэ гэсэн бэ. Энэ ах дүүсийн минь дорд нэгэнд ийм үйлдсэн бол хинд хийсэн хэрэг гэсэн бэ. Надад хийсэн хэрэг гэж айлцсныг Бурханд хийсэн хэрэг гэж тайлбарлаж болно. Дорд нэгэнд хэлсэн урам өгөх үг, зоригжуулах үг, хүч өгөх үг бүгд Бурханд хэлсэн үг гэдгийг Библиэс судалж үзцгээе. Матай 25 дугаар бүлгийн 40-р ишлэлийг хамт харцгаая. Тэгэхэд хаан тэдэнд үннээр би та нарт хэлье. Та нар энэ ах дүүсийн минь дорд нэгэнд ийм үйлдсэн бол надад хийсэн хэрэг гэж хэлнэ. Энд баруун талд байгстад Есүс ерөөл өгч, зүүн талд байгстад хараад ял шийтгэл буулгаж ялгсан байна. Тэгвэл эдгээр хүмүүс энгийн өдрүүдэд Бурханд үнэхээр ингэж хандсан юм болов уу? Бурханд шууд ингэж хандаагүй. Харин Бурханд итгэдэг бяцхан хүүхдэд ч хүн бүрд үйлдсэн бүх үйлс эцэст нь Тэнгэрийн хаанчлал эсвэл там руу явах эсийг тодорхойлох. Юу гэсэн бэ? Ялгах асар чухал шалгуур болно гэсэн үг. Үргэлжлүүлэн уншъя. 33 дугаар ишлэл. 33 дугаар ишлэлийг харъя. Хоньо баруун, ямааг зүүн талдаа байлгана. Тэгээд хаан баруун талдаа байгстад хэлэх нь эцгээр минь өрөөгдөхстөө наашир. ертөнцийн сууриас та нарт бэлтгэсэн хаанчлалыг өвлөн авсугай. Учир нь өлсөж байхад минь та нар надад идэх юм өгсөн. Цангаж байхад минь уух юм өгсөн. Харь хүн байхад минь уурж оруулсан. Нүцгэн байхад минь намайг хувцаслсан. Өвчтэй байхад минь намайг эргэж байсан. Шоронд байхад минь над дээр ирсэн билээ гэхэд зөвхт хүмүүс түүнд эзэн бид хизээ өлсөж байхыг тань хараад хооллож цангахад тань уух юм өгсөн бэ. Хизээ бид харь хүн байсныг тань хараад урж оруулан нүцгэн байхад тань хувцаслсан бэ. Хизээ бид өвчтэй байхыг тань хараад эргэж шоронд байхад тань отсон юм бэ гэх болно. Тэгэхэд хаан тэдэнд үннээр би та нарт хэлье. Та нар энэ ах дүүсийн минь дорд нэгэнд ийм үйлдсэн бол надад хийсэн хэрэг гэж хэлнэ. Хүнд хэцүү зүйлтэй тулгарсан ах эгчдүү нартаа санаа тавьж, асран хамгаалж, дэмжиж, урам зориг өгч, хүч өгч, тайвшруулах эдгээр бүх үйлсийг
надад хийсэнтэй адилхан гэсэн шийдвэр буулгасан. Дөрвөн ишлэлийг харъя. Тэгээд тэр зүүн талд байгстад хандан харагдагсдаа надаас зайл. Диавол болоод түүний тэнгэрлэгч нарт бэлтгэсэн мөнх гал доор. Өөрөөр хэлбэл энэ нь тэднийг тамийн галд хаяна гэсэн үг биш гэж үү? 42 дугаар ишлэлийг харцгаая. Учир нь та нар өлсөж байхад минь идэх юм өгөөгүй. Цангаж байхад минь уух юм өгөөгүй. Харь хүн байхад минь урж оруулаагүй. Нүцгэн байхад минь хувцаслаагүй. Өвчтэй ба шоронд байхад минь намайг эргээгүй гэж хэлнэ. Тэд мөн адил эзэн хизээ бид таныг өлсөж, цангааж, харь хүн, нүцгэн, өвчтэй, шоронд байхыг тань хараад танд үйлчлээгүй юм бэ гэх болно. Тэр хариуд нь үннээр би та нарт хэлье. Та нар эдгээрийн дорд нэгэнд ийм үйлдээгүй бол надад ч үйлдээгүй хэрэг гэж хэлнэ. Тэд мөнх шийтгэлд харин зөвхөн мөнх аминд орох юм гэж айлтлаа. Энэ нь хин тэнгэрийн хаанчлалд орох, хин таамд орохыг тодорхойлно. Бид алхасал баяр, амралтын өдөр, Бурхны хууль, шин гэрээг сайн сайхатал болно гэж бодоод харин эдгээр үгсийг шин гэрээ биш гэж үздэг. Гэр бүлүүдээ шин гэрээний бүх сургаал эцсийн дүндээ бидний зан чанарыг төлөвшүүлдэг. Бурхан ч мөн нүгэлтэн хүүхдүүдээ уучлахын тулд махаа уурж, цусаа урсгана. Хүүхдүүдээ өглөөс мөнх амийн зам руу хөтөлж хайраа сойрхоогүй гэж үү? Бид алхасал баярын талх идэж, алхасал баярын дар суух бүртээ юу бодох ёстой вэ? Нүгэлтнүүдийн төлөө ингэдлээ их золиос гаргасан Бурхны хайр, золиосыг бодож, би ч гэсэн ах эгчдүү нарийнхаа төлөө ийм амьдралаар амьдрах ёстой гэсэн оюун ухаантайгаар шин гэрээн дотор амьдрах ёстой. Үнэхээр бид эргэн тойрондоо ёроол дуудах, Бурхны ивэлийг дуудах, сайн мэдээний гайхамшиг гаргах, ёроолтой Сионы хүүхдүүд болох ёстой. Та нарын зөвхт байдал фарисеучуд болон хуулийн багш нарынхаас илүү гарахгүй бол Тэнгэрийн хаанчлалд явж орохгүй гэж айлцсан үгтэй адил бидний үйлс, үг хэл, бодол санаач үнэхээр Тэнгэрийн хүний хувьяар Тэнгэр элч болох ёстой. Тэнгэр элч болоход 50% өгсөн, эсвэл 60% өгсөн биш. Үнэхээр Бурхныг дуурайсан зан чанартай болох ёстой. Үүнийг би та бүхнээс хүсэж байгаа бус, эдгээр сургаалаар биднийг өөрчлөгдөхийг Бурхан хүсэж байгаа. Манай Сионы гэр бүлүүд хизээд хоорондоо ёроол дуудах үгийг хэлдэг байцгаая. Мөн иймэрхүү үгсийг хэлж, дадал болгоцгоё. Бурхан Канааныг өгнө гэж амласан бол бид амен гэж хариулж, тэд бидний хоол гэж хэлэх ёстой. Гэтэл гомдлогсдын талд орж, амен гэд хамт явбал яах вэ? Бүгд мөхөж, үхээс өөр аргагүй байдалтай болох биш гэж үү? Мөн 1-р Коринт 10 дугаар бүлэгт бүү гомдлолж, гонгино гэж удаа дараа онцолсон. Бурхны нууцлсан ямар нэгэн том хүсэл байдаг учраас заримдаа бидний амьдралд саад бэрхшээлч тулгардаг. Ашиг тустай үр дүн их гарвал сайн ч заримдаа гарц хохирол амсах үеч байдаг. Бурхан бидний хүн нэг бүрд тохирсон олон төрлийн нөхцөл байдал бий болгосон байдаг. Гэвч учрыг нь мэдвэл ямар байдаг вэ? Эцэст нь Бурхан өрөөл өгөхийн тулд тэрхүү замаар удирдан хөдөлж ирсэн гэдгийг ухаарч ойлгох болно. Итгэлийн өвөг дээдэс Яаковын 11-р хүү Йосеф маш хүнд хэцүү амьдрал туулсан. Йосефийг ах нар нь Египтэд боол болгон худалдаж Потифарын гэрт зарц байхад нь түүнийг хилс хэрэгт буруутгаж шоронд хорсон. Шоронд байхдаа
зүүд сайн тайлах чадварынхаа ачаар фараонд сонгогдож улмаар тэрээр Египтийг бүхэлдэн захирагч болсон. Эдгээр түүх бий болох хүртэл Бурхан Йосефтэй алхам тутамд нь үргэлж хамт байсан. Бурхан зөвхөн сайхан цаг үед нь хамт байсан юм биш. Йосеф таагүй нөхцөл байдалтай тулгарх үед нь ч түүнтэй хамт байсан. Тэрхүү явцаар дамжуулан эцэст нь Израиль ард түмнийг Египтэд агуу үндэстэн хүчирхэг улс болох хүртэл нь Бурхан удаан хугацаанд хүлээсэн. Өөдөлж уруудах нь бидний өдөр тутмын амьдралын нэг хэсэг гэдгийг заавал хүлээн зөвшөөрөх ёстой. Тэр гэр бүлийг харвал Бурхан юусэн болохоор амьдрал нь маш дардан ямар ч асуудалгүй байхад надад яагаад хүнд хэцүү зүйл их тулгараад байгаа юм бол? Бусад гэр бүл бүгд аз жаргалтай харагдаж байхад би Бурханд итгэж байгаа хэрнэ яагаад өрөөгдөхгүй байгаа юм бол? Иймэрхүү бодлоо бүгдийг нь хаях хэрэгтэй. Эцэст нь Бурхан бид бүхнийг яан гэж айлцсан бэ? Эцэст нь чамайг сайн сайхан амьдруулахын тулд гэж айлцсан үг биелэх хүртэл саад тодгорч туулж, заримдаа хүнд хэцүү ямар нэг зүйлтэй ч нүүр тулж, заримдаа гарц хохирол амсах тохиолдолч гарч, хаяа ашигтай үе ч мөн бидний амьдралд өгөгддөг. Амар тайван замч бай, амар хялбар биш ч бай. Олон 10,000 нөхцөл байдалч Бурхан үргэлж бидэнтэй хамт байдаг. Хэдийгээр биднийг үхлийн харанхуй хөндийгөөр алхах үед ч Бурхан яан гэж айлцсан бэ? Үргэлж хамт байж, бидний гэрэл болж, бидний таяг болно гэж айлцсан биш гэж үү? Бурхан эцэст нь биднийг мөнхийн Тэнгэрийн хаанчлалд хаан тахилч гэсэн яруу алдарт байр суурьнд тавихын тулд энэ дэлхийн янз бүрийн амьдралын нухчаатай нүур тулгаруулж байгаа. Тийм болохоор амьдралын нухчаатай тулгарх бүртээ би л ганцаараа өрөөгдөөгүй юм шиг байна. Яагаад надад л ийм зүйл тохиолдоод байгаа юм бол гэж сүрэг муугар бүү бодоорой. Йосеф энэ бүхнийг Бурхан хийсэн. Намайг Египтэд болгон худалдсан хүн та нар биш гэж хэлсэн. Бүх зүйл Бурханы агуу таалаар болж байгаа тул өөрсдийгөө буруутгах хэрэггүй гэж тэдэнд хэлдэг. Тэр өөрийг нь худалдсан ах нараа үзэн ядалгүй. Харин тэднийг аргадан тайвшруулсан гэж Библиэд гарч байна шүү дээ. Энэ нь эцэг эхийн агуу төлөвлөгөөнийхөө дагуу удирдан хөтөлж буй утга учиртай Тэнгэрийн хаанчлал явах зам учраас ямар ч амьдрал бидэнд өгөгдсөн бай. Тэдгээр нь Тэнгэрийн хаанчлал явах замд тохиолддог зүйлс юм. Хэрв эдгээр зүйлс там руу явах зам тохиолдож байгаа бол гомдоллож дургүйцэх нь зөв. Харин Тэнгэрийн хаанчлал явах зам тохиолдож байгаа тул гомдоллож дургүйцэх хэрэг бий юу? Баярлах ёстой. Талархлаар бэлхах ёстой. Бурханд яруу алтар, магтаал, өдөр бүр өргөдөг байцгаая. Ингэж л өдөр бүр ерөөл дуудах үгээр бялхах, ивэлтэй Сион болохыг хүсээд өнөөдрийн сургаалаа үгээр дуусгая. Баярлалаа.